Баян мөнхөөс хамгаас эрхэм хайртай найз Ариун Туяадаа алтан дэлхийд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг мөн эх улсын баярын мэндийг хүргье гэсэн эрхэмлэл хүндэтгэл дэлгээснийг зориулан уламжлал хайр залгаж байна. Баяр уу? Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан зусч байна уу? Ариун Туяа мөн үү та? За тандаа юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрийн эх улсын баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Мөн гайхалтай сайхан орчлон хорвоод хүмүүний заяаг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр төрсөн өдрийн баярын мэндийг бас хамтдаа хүргэе. За. За гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь сэтгэлийн цацал гэнэтийн бэлэг мэндчилгээ илгээсэн байна. За. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За. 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 Хэнээс гэж бодож байна? Баян мөнх. За тэгэлгүй яах вэ? Наран жаргаж одод түгнэ. Найз минь чамдаа би шүлэг тарилан зууна. Тэнгэр нэргэж тэнгис эргэсэн ч бид найзууд хазгай гიშгээд халтирч унсан ч бид найзууд. Сормуусных нь тэрвээ хангайн уулын сар хацрынх нь мандмал шаргал говийн туяа сэтгэлийнх нь нийлбэрэл уудам талын сэвшээ найздаа төрсөн өдрийн баярын мэнд эх улсын баярын мэнд хүрье. Бодол хүсэл бүр чинь гэгээн байг жаргал дүүрэн амьдраарай. Хамаг бүхнээс илүү хайртай юм шүү. Төрсөн өдрийн баярын төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Олон олон жил дурсамж дүүрэн хамт баярлая. Хүндэтгэсэн Баян мөнхөөс нь гэсэн хүндэтгэл бэлэг танд минь ирсэн байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа эрхэм сайхан Баян мөнхөдөд зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Одоо нэг юу гэдэг лээ. Асан сар зам нэг зүйтэй байг ээ. За тэр сайхан ерөөл тэгш дүүрэн биелэг ээ. Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг танд хүндэтгэн дээдлэн зориулсан байх шүү. Утсаа салгалгүйгээр та маань уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За энэ л ертөнцийн дэлгэр сайхан бахархал эрхэмсэг чиний хүсэл бүхэн дандаа биелэн бадарч байх болтугай. Хармаар сайхан гэлцээд байхаар нь харахал гэж яв зорж л очсон юм аа. Хамгаас эрхэм харц ялдан Монгол бүсгүйтэй учрах л гэж би учрал ерөөлөн бүгд гэсэн юм аа. Эг дэлхийн хүүхэн дугаараа уяраасан ичин хайрын үргэлжлэл энхрийнхэн энэ насны хайрын цэцэрлэг энэрэл хайрын шүтээн үзэсгэлэнт Монгол бүсгүй танд эрхэм сайхныг дээдлэн ерөөн хүндэтгэн байж хүсье. Далдаагийн сэтгэлийн бологдоо хөдөө он гарч ирсэн бэ? 96 онд хаягдсан. Сармар сайхан гэлцээд байхаар нь харгал гэж сураглаж очсон юм аа. Хатуу хурмаг зөөллөж уйраасан эрхэмсэг чамайг олон харсан юм. Үнэхээр сайхан гэлцээд байхаар нь үзэхэл гэж сураглаж очсон юм аа. Эрдэнийн гэлтрэгийг элгэн тэврүүлсэн эхийн тэнгэр чамтай учрах жаргал ерөөл эрхэмсэн жаргаг. Тэр хөндөн аялгуу шингэж мисээсэн төгөлдөр эрв Монгол эгшиглэн харцандан хайрын задгаалж инээсэн халахын гоо Монгол бүсгүй миний бахархаал унмаар сайхан гэлцээд байхаар нь учрах гэж суралцаж сураглаж очсон юм. Уудам орчлон алгандан бөмбөрүүлсэн ухааны тэнгэр чамтай анилсан. Тэр хөндөн аялгуу шингэж мишээсэн төгөлдөр ярав Монгол бүсгүй харцандан хайран задгаалж инээсэн халахын гоо Монгол үзэсгэлэн чамд энэ ертөнцийн дүүрэн бүхнийг эрхэмлэн хүсье. Багтам сайхан ерөөл бэлгээр дүүрэн эрхэм сайхан энэ орчлонгийн хүсэл жаргалан биелсэн дэлгэр эрхэмлэлээр дүүрэн байхын дүүрэн ерөөлийг чамд л гэж хүндэтгэн дээдлэн зориулан аз жаргал бүхнийг эрхэмлэн ерөөе. За тэгээд сайн сайхан бүхнийг танд болон таны амьдрал хайртай бүхэнд хүндэтгэн өрөөн хүсье дурсамж дүүрэн сайхан баярлаараа та баяртай. За баярлалаа. За сэтгэлийн эрхэм бэлгийг хүндэтгэн зориулсан танд бас аз жаргал ивээл ерөөл ертөнцийн дэлгэр бүхнийг хүсье. Аяны алтан шар зам аштын эрхэм ерөөл хүсэл бүхэн чинь дандаа сэтгэлшин санаачлан биелэж байх болтугай.